Манайх энтерт орж байна. Улсын хурлын дарга гэрхэн гишүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурл дүрэн мэдүүлсэн нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгох шийтгэл алдангаас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг асуудлыг Төсвийн байнгын оро 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн хурлаанаар илэлцлээ. Монгол Улсын Засгийн газраас коронавируст халдвар ин цар тахлаас урьдчилан зэргийлэх, тэмцэх, нийгмийн эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах зорилгоор бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлсэнтэй холбоотулан эдийн засгийг дэмжих чиглэлээр авах зарим арга хэмжээний тухай Засгийн газрын 2020 оны 183 дугаар тогтоолыг баталсан. Уг тогтоолын дагуу 2020 оны 10 дугаар сарын 01-ний өдрөөс 2021 оны 7 дугаар сарын 1-ний өдөр хүртэлх хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлийг ноогдуулж тайлгнсан боловч хууль заасан хугацаанд шимтгэл төлөөгүй нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг алдан тургуулаас чөлөөлөхөр хуулийн төслийг босруулжээ. Байнгын оройн уралдаанаар төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авсан бөгөөд Улсын хурлын гишүүн Батчаргал үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуй нэгж байгуулгын нийгмийн даатгалын шимтгэлийг хэдэн пунктээр бууруулан тооцвол аж ахуй нэгжүүд үйл ажиллагаагаа зогсоолгүй ажлын байраа хадгалан энэ цаг үеийг даван гарах талаас нь тооцож асуудалд хандах хэрэгтэй. Улсын хурлын гишүүн Даваа Сүрэн хөнгөлөлт чөлөөлөлтийн асуудал үр дүнтэй эсэх талаар тодорхой мэдээллийг сонсгон зүйтэй. Мөн цахилгаан дулааны үнийг чөлөөлсөн аж ахуй нэгж байгууллагуудад бодиттой дэмжлэг болсон учраас цаашид үр ашигтай талаас нь хэрэгжүүлэх боломжийг хангаж ажиллах нь зүйтэй гэсэн саналыг цус тус гаргасан болно. Нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгох шийтгэл алдангаас чөлөөлөх тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэхийг байнгын оройн хуралдаанд оролцсон гишүүдийн 71.4% саналаар дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгох шийтгэл алдангаас чөлөөлөх тухай хуулийн төслийн хэлцэх хэсэг талаарх Төсвийн байнгын оройн санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Ажлын хэсгийг танилцуулъя.